Зуны авралтаар даалгавар хийсэн үү? Даалгавар уу хийж чадаагүй. Хонь юм уу мал дээр исэн. Тийм. Хаана мал дээр байсан? Сэлэнгийн Санцамд байсан. Амжаагүй. Тийм үү. Ямар даалгавар өгсөн багш нар нь? Тэгэл 100 100 юу хийсэн, 100 юу хийсэн, тэгэл тэргээ зураад ирмээр гээл. Тэгэл Зуны авралтаар хоньоо л хариулсан да. Гэртээ. Тийм үү. Өвөө эмээгийн энд очиод. Үгүй, өөрийнхөө гэртээ. Өөр юу хийсэн? Даалгавар хийсэн үү? Даалгавар арай хийж чадаагүй. Даалгаврыг нөхөрч хийх үү? Аа. Нөхөж хийнэ. За. Ер нь зуны амралтаараа тэмцээнд орох гээд бас бэлтгэл нэлээ их хийсэн. Тэгээд хээрийн бэлтгэлд бас явсан. Хээрийн бэлтгэл ер нь бэлтгэлээ л их хийсэн дээ. Одоо гол яваад усан сэлээ. Тэгээ гэртээ гэртээ л яасан. Тэг гэртээ л өнгөрөөсөн. Нэг сар дадлаханд явсан дөө. Тэгэл адилхан хэсэг зөрөгтэй.